хэлэх юм биш үү те. Монгол Улсын Засгийн газраас 2019 оны 12 сарын 2-ны өдөр өргөн мэдүүлсэн Олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрмийн төрөмжилтийн гимтргийн тухай болон дайны гимтргийн тухай 8-р зүйлийн нэмэлт өөрчлөлтийг сойрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай болон эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлсэх асуудлыг хууль зүйн байнгын хороо 2020 оны 01-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн нэр томьёог Олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрэм заасан нэр томьёотой уялдуулж нэг мөрд болгох зорилгоор хуулийн төслүүдийг боловсруулсан байна. Хуулийн төслийг хэлцэх явцад Улсын хурлын гишүүн Нямбаатар эрүүгийн хууль болон эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэр томьёоны өөрчлөлт орж байгаа хэдий ч шалган шийдвэрлэх ажиллагааны тодорхой зохицуулалтад дагаж өөрчлөлт оруулах хэсгийг төслийн хэлцүүлгийн явцад анхаархан зөвтэй гэсэн сандыг хэлж байсан болно. Эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай болон эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зөвтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай болон эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн төслийг хэлцээсэх талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та өхнөөс хүсье. За мөхөтрөг шунд баярлалаа. За ажлын эсвэл төрүүчийн ажлын эсвэл хүрэлцэж ирсэн байгаа. За хууль санаачлагчийн хэлтгэл болон байнгын хорооны санал дүгэлтөд өгдүүлж асуулт асууж үг хэлэх гүшүүд байна уу? Алга байна. За тэгвэл санал хураалт одоо яана гүшүүд ээ. За байнгын хорооны за санал хураалт хийх үү тогтоход байгаа. За байнгын хорооны саналаар Олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрмийн төрөмгийллийн гимтэргийн тухай болон дайны гимтэргийн тухай 8-р зүйлийн нэмэлт өөрчлөлтийг сойрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн. 1. Эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай. 2. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураалт хийж. За санал хураалт гэж үүдээ. За энэ хамгийн сайд карта оншуулцсан уу? За ортой.